байраа түүхэн шаадаг хип хоп, инстаграм өнгө хувц би энд наадаг хип хоп, мөнгө босхоро өдөр чин боосаадаг хип хоп, бонсонд нь хүртэл атсан бандаж мэтэр монгол мэдэн гац та нар танид мэдэж тохиш таараа хитэн цомог өгөөд хан зураг дараад нь бай бай мөнгөнд дургүй хэн байх үнэ мэдэ богийн царанд манчин байдаг имижн тэгэл ванэгийн хайранд тэдний авдаг мэдрэмжийг хип хоп дуулаад лаун хоолоого бичиж яхад мастер бас дуусаад л хайран цун цаг төхөөд дулаахан сайхан долоохон шахан долоохон шахан ай надад байхгүй шүүмэн төлөх лүви гучи надад байхгүй най зөвхөн зүрхтэй эможи надад байхгүй real diamond гинч надад цаахгүй артын багш бас хинч намайг дууд би бабу зүгээр сухаар зүлгэцөө надад байна fake ID тиймээс орно хүүхдийн зуу миний хийсэн уран бүтээл 10 жилийн хүүхдийн дуу амжилт гаргаагүй нас явсан ах нар хайрын хөрхий дуу ү бичиж кафег аван яг л яв ухуулан октоудын доошо хийхэд минийх мэдээж туулан хип хопыг ойлгон яг л тэхой горин чором студио таанын гээд гэрээсээ би чорон буртай зүйлээ хийсэн нэг нэм ууж болт юм аваа дагэд ороо бүгдийг ядан яг л болт юм намаа гэрийн зэн түрсэн цагт бүгд номон дорн монстар байхгүй бол хип хоп улаан номон дорн хамаад өнөөдөр тасаа би хийн таамагтай байхад энэ адреналин тэмгэлж үзээгүй би байсан тийн хөгжүүдэг хийсэн би релэшн шип үгээрээ төлөн бичин гаруудын насаар хийсэн дуулийн хайжууд илжи тийсэн хүн чинь надад байхгүй шүүмэн төлөх лүви гүчи надад байхгүй най зөвхөн зүрхтэй эможи надад байхгүй real diamond гинч надад цаахгүй артын багш бас хинч надад